Тэгэхээр Хэмжээний засгийн газрын үед одоо байгууллагад ажилласан 11 төвийн үйл ажиллагаа явагдаж байгаа. Иргэдүүд олноороо энд одоо засгийн газартай холбоотой асуудлуудыг тавьдаг. Ингээд энд тодорхой хариулт өгдөг юм журам бий. За тэгэхээр сайдуудыг бас 11 төвтэй урьд уулзуулж иргэдүүдийн иргэдээс ирсэн санал бодлыг сайдтай хүргэж хариулт авах юм нэвтрүүлгийг одоо энэ сараас эхлэн шинээр явуулж байна. Ингээд эхний одоо оролцох сайд бол хөдөлмөрийн сайд чин зэрэг байгаа. Тэгэхээр Монгол улсад бол хөдөлмөрийн яам байгуулагдаад одоо нэг 2-3 дахь жилдээ явж болж байгаа. Тэр энэ яамны одоо өмнө хэрэгжүүлжсэн бүтэц хөнгөц өнөөдөр ер нь ямар чиглэлтэй болж явж байгаа вэ гэдэг асуултыг олон хүнд тавьж байна. Хуучин байсан зарим бүтэц нь өөр ямар очсон уу? Яг одоо ямар үйл ажиллагаа хөдөлмөрийн ямар хэлбэ гэдгийг таачлаад тавьж хэлэх үү? Тэг ер нь бол хөдөлмөрийн яам байгуулагдаад 3 жилийн нүүр бол үзэж байна л да. Тэгэхээр бол үндсэндээ өмнө одоо хэрэгжүүлж ирж байсан хөдөлмөрийн сайдын одоо хэрэгжүүлж ирж байсан чиг үүрэг бол үндсэндээ хэвээр юм бол хадгалагдаж явж байгаа гэж ойлгож болно. За засгийн газрын бүтэц өөрчлөгдсөнтэй холбогдуулаад манай яамд байсан жижиг дунд үйлдвэрийн бодлого, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн одоо асуудал бол аж үйлдвэрийн яамны сайдад одоо шилжсэн байгаа. За бусад одоо өмнө одоо хэрэгжүүлж байсан чиг үүрэг бол одоо өнөөдөр бол хадгалагдаад хэвээр одоо үргэлжлээд явж байгаа гэдгийг бол хэлхийг бол хөсөж байна. За манай яамны одоо бүтцэн зөвлөж яахан өөрчлөлт орж одоогийн төсвийн тухай тодорхойлын тухай хуулиар бол манай яамны харьяа 3 удаа газар хөдөлмөрийн бирж, за хөдөлмөрлөлтийн үйлчилгээний төв, за хөдөлмөрийн одоо зах зээлийн хөдөлмөрийн одоо судалгааны институт гэсэн ийм одоо 3 нэгж байгуулгыг бол чиг үүрэг нь давхцаж байгаа учраас бол нэгтгэж нэг одоо бас байгуулга одоо болгохыг гэж ингээд хөдөлмөрийн одоо яамны одоо харьяанд одоо ажиллана гэсэн чиглэлээр бол төсвийн дотор орж явж байгаа. Ийм л одоо бүтэц зохион байгуулалтын өөрчлөлт орж байгаа. За бусад өмнөх бусад одоо бүтцүүд нь хэвээрээ хадгалагдаад за хөдөлмөрийн сайдын одоо эрхлэх одоо чиг үүрэг үндсэндээ хэвээрээ одоо байгаа гэж ойлгож байна. За манай одоо энэ хэлэлцүүлэг асуулт хариултын явц бол 11 сайтаар шууд явж байгаа. Тэр иргэд 11 чиглэмэнд ороод асуулт хариулах боломжтой одоо 50 гаруй асуулт ирсэн байна. За энэ сайдад дөрөвчөөсөн 50 за мөн одоо энэ ярилцлагыг шууд MNC, Eagle, TM гэсэн 3 тэтэр шууд дамжиж байгаа гэдгийг тавханд хэлье. За энд ирсэн асуултыг ингээд багслаад харах юм бол хөдөлмөрийн сайдаас одоо асуудаг их чухал зүйл бол энэ хөдөлмөрийн аюулгүй байдалтай холбоотой, ослог эмчилтэй холбоотой бас өмнө их яригддаг байсан. Тэгэхээр энэ дээр энэ хөдөлмөрийн яам яг бодлого ямар чиглэлтэй арга хэмжээ авах уу? Бид одоо хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулинд өөрчлөлт оруулах асуудал бол яригдж байна. За эх 7 хоногийн засгийн газрын хуралдаанд бас оруулахаар бол ажиллаж байгаа. За ер нь бол сүүлийн жилүүдэд бол хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн одоо хууль тогтоомжид боловсруулах шаардлагууд бол байна гэж бид бол үзэж байгаа. За үйлдвэрлэлийн осол мэргэжлээ шалтгааллах өвчний улмаас одоо хүн иргэд маань одоо амнасаа алдах, хөдөлмөрийн одоо чадвараа одоо алдах асуудал бол буурахгүй байна. Дөрөвтэй буурахгүй байна. За өнгөрсөн жилд бол барилгын салбарт гэхэд гарсан үйлдвэрлэлийн осолын улмаас 21 хүн бол нас барсан гэсэн юм дүмэдэ гарсан байна лээ. Тийм учраас бол 3 сая хүрэхгүй хүн амтай монголчуудад зөвхөн барилгын одоо ослоор л 21 хүнийг жил болгон ингээд амнасыг алдуулаад бол энэ бол үндснээ маш одоо тийм эмгэнэлтэй одоо явдал. Тийм учраас бид хөдөлмөрийн хууль тогтоомж, хөдөлмөрийн аюулгүй эрүүл хууль тогтоомжинд 3 удаа чиглэлээр өөрчлөлт оруулах бол ажиллаж байгаа. За нэгдүгээр асуудал нь ажил олгогчдын одоо хүлээх үүрэг хариуцлагыг чангадах хэрэгтэй байна. Өнөөдрийн хуулиар бол үйлдвэрлэлийн осол эхний удаа гаргасан бол 300-500 мянган төгрөг торгодог. Ийм одоо хууль үйлчилж байгаа учраас энэ бол ажил олгогчдод тийм хүлээлгэж байгаа хариуцлага бол болж чадахгүй байна. Тийм учраас ажил олгогчдод хүлээлт хариуцлагыг чангадах. Нөгөө талаасаа бас ажилтан хүний өөрийнх нь одоо бас үүрэг хариуцлагыг чангадах заашгүй хэрэгтэй байна. Манай ажилчид тэр үйлдвэрлэлийн хөдөлмөрийн одоо сахилгуудыг одоо чанд одоо мөрддөг, үйлдвэрлэлийн одоо технологийн горны хатуу одоо дагаж одоо мөрддөг гэдэг олон асуудлууд хойшлох хэрэгтэй байна. За нөгөө талаасаа үйлдвэрлэлийн ослын улмаас одоо амь насаа алдсан, хөдөлмөрийн чадвараа одоо алдсан иргэдэд олгож байгаа, үзүүлж байгаа тэтгэмж нөхөн төлбөрийн хэмжээг нэмэгдүүлэх хэрэгтэй байна. Амь насаа одоо алдна гэдэг бол тэр одоо өрхийн дэргүүн амь насаа алдчихлаа тэр одоо үлдэж байгаа өрхөд бол үндсэндээ насан одоо туршид нь бол тийм одоо амьдралын баталгаа нь алдагдчихж байгаа. Энэтэй холбоотойгоор бид хөдөлмөрийн аюулгүй хуулинд өөрчлөлт оруулаад
Эрсдэл одоо эрсдлийн түвшин өндөртэй ажлын байран дээр ажиллаж байгаа ажлагчдыг бол заавал ажил олгох чинь амь насны одоо даатгалд одоо даатгалдаг одоо бай. Ингээд одоо амь насны даатгал заавал даатгуулаад амь насаа үйлдвэрлэлийн ослуулаас амь насаа алдсан хөдөөний чадвар одоо 100% алдсан бол тэр одоо арилжааны одоо даатгалаас бас амь насны одоо бас даатгалд одоо бас даатгал одоо өгдөг байх. Тийм учраас бол ингэж одоо тэр үлдэж байгаа арга ирийг нь амьдралын баталгааг одоо дээшлэх хэрэгтэй гэсэн. Ийм чиглэлээр бид нар хуулинд өөрчлөлт оруулах ажиллаж байгаа байхгүй засгийн газарт оруулна. Мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн үйл ажиллагаа яах вэ? Цаашид өргөж хөө гэж байна. За манайд хөдөлмөрийн яамны одоо харьяа 53 мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв байна. За хувийн хвшлийн бол 20 гаруй мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүд бол ажиллаж байгаа. Нийтдээ одоо 79 мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүд ажиллаж байгаа. За бид бол энэ чиглэлээр ажиллаа аваад танилцаад бол би хоёр чиглэлээр бол өөрчлөлт оруулах гэсэн чиглэлээр ажиллаж байгаа. Нэгдүгээр бол энэ мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдийг төрөлжүүлэн хөгжүүлэх хэрэгтэй байна. Өнөөдөр бол манай аймагт байгаа мэргэжлүүд бүгд 20 гаруй мэргэжтэй ажиллаж бэлтгэж байна. Тийм учраас бол төрөлжүүлэн одоо хөгжүүлээ. Аймаг болгон одоо барилгын одоо чиглэлээр, нийтийн хоолны чиглэлээр, өсчин гоо сайхны чиглэлээр мэргэжтэй ажиллаж бэлтгээд тухай гэдгийг төрөлжүүлэн одоо хөгжүүлэх гэсэн чиглэлээр асуудал бол хандъя. Хоёр дахь асуудал нь зарим нэгэн одоо бас мэргэжлийг заавал одоо 2 жилийн хугацаатай, 2.5 жилийн хугацаатайгаар мисүүдэд одоо бас үндсэн ангиас сургахгүй юу? Магадгүй одоо талах нарийн боовч нийтийн хоолны чиглэлээр сургах хүүхдүүдийг бол 2 жилээс сургадаг биш богино хугацаагаар эрчимтэй ур чадвар эзэмшүүлдэг байх чиглэлээр хууль тогтоомжлоос өөрчлөлт оруулах гэсэн ийм чиглэлээр асуудал яригдж байна. За 3 дахь асуудал нь мисүү төгсөж байгаа хүүхдүүдийг одоо бол төгсгөөл ингээд бид бол орхичээд байгаа. Тийм учраас мисүү төгсөөд энэ мэргэжлийн одоо ур чадвартай болж байгаа хүүхдүүдийг цаашдаа өөрөө одоо ажил олгох болоо явах, өөрөө өөртөө ажлын байр бэлдээд баянгын одоо ажлын байр одоо болоо явах дэмжлэг үзүүлэх, хөдөлмөрийн дэмжлэг сангаас хөнгөлтөө одоо жижиг зээл одоо олгох эсвэл шаардлагатай одоо байгаа тэр багц төхөөрөмжийг нь одоо авч өгдөг байх. Тэгээд үйлдвэрлэл үйлчлэгээ явуулдаг. Ажлын байрыг нь одоо хямд төсөв түрээстэй ажлын байраар одоо хангадаг. Ийм одоо зарчмаар чиглэлээр одоо дэмжиж тэгээд одоо тэр ажлын байртай болоход нь дэмжлэг үзүүлэх. Ийм одоо 3 чиглэлээр бид нар бодлоготой өөрчлөлт оруулж байна. Энэ ирсэн асуултанд 5-6 хүн давхарлаж асуусан байна. Ер нь засгийн газар бол одоо хуваарь хөдөлмөр эхэлж байгаа хүмүүсийг яаж дэмжих вэ? Хамгийн гол нь хөдөлмөрийг бол хувийн хвшил хийдэг шүү дээ гэсэн байна. За мөн хүнд хөдөлмөрийн хүнд нөхцөлтэй хүмүүсийг одоо яаж дэмжих үү? Яаж одоо эрхийг нь хамгаалах вэ гэсэн юм асуулт байсан. Тэгэхээр бол манай хөдөлмөрийн зах зээл өөрийнхөө онцлогтой. Улс ордын аж ахуйд ажиллагчдын маань 1.1 сая гэдэг. 1.1 саяд ажиллагчдын маань 50% нь бол яг одоо наад иргэншээ асууж байгаа асуулт бол өөрөөр бол малчд болоод хуваарь хөдөлмөр эрхлэж иргэд бол нийт ажиллагчдын 50% нь эзэлж байгаа. Тэгэхээр энэ одоо өөртөө ажлын байр бий болгоод болгоо явж байгаа өөрийнхөө амьдралыг одоо аваа явж байгаа ажил олгогчдыг бас дэмжихэд асуудал нэг талын асуудал. За нөгөө талаас манай улсын бүртгэлтэй аж ахуйн нэгжүүд юм 85% нь 10 хүртэлх ажиллагчтай жижиг аж ахуйн нэгжүүд. Жижиг одоо үйлдвэрлэгч. Тийм учраас бол хуваарь хөдөлмөр эрхлэж иргэд жижиг дунд үйлдвэр эрхлэгчд бол үндсэндээ манай аж ахуйн одоо нэгжүүдийг дийлэхэд ажил олгогчдын дийлэхэд бүрдүүлж байгаа маа. Тийм учраас бол эдгээрт бол хэд хэдэн одоо чиглэлийн дэмжих хэрэгтэй. Нэгдүгээрт энэ жижиг дунд үйлдвэр эрхлэж иргэдэд цагийн хөлсний тогтолцоог одоо боловсруулах замаар энэ цалин хөлсний системийг нь одоо боловсруулж өгөх хэрэгтэй байна. Хоёрдугаарт бол энэ өөртөө ажлын байр бий болгоод явж байгаа иргэдэд жижиг зээлийн олгох хүртээ хэмжээг нэмэгдүүлж өгөх хэрэгтэй байна. Нөгөө талаасаа үйлдвэрлэл үйлчлэгээ явуулахад шаардлагатай байгаа тоног төхөөрөмжийг хөнгөлтөө буюу үнгүүгээр одоо олгодог ийм одоо үйлчлэгээнүүд бий болох хэрэгтэй байна. За 3 дахь асуудал нь эдгээр одоо хуваарь хөдөлмөрч иргэдийн дийлэнх нь бол өндөр өртөгтэй түрээсийн байранд үйл ажиллагаа явуулдаг. За нэг хэсэг нь бол гэрээрийн одоо үйлдвэрлэл явуулж байгаа. Тийм учраас бол хуваарь хөдөлмөрч иргэдэд хөнгөлтөө түрээсийн төлбөртэй ажлын байр одоо явуулдаг багт нь дэмжлэг үзүүл. За нөгөө талаасаа бүтээгдэхүүнийг борлоход нь одоо бас төрөд бас оролцдог дэмжлэг одоо үзүүлдэг. Гэхмэчлэн ийм одоо чиглэлүүдээр бид бол дэмжлэг одоо үзүүлэх ёстой. Нөгөө ингэж одоо энэ одоо хуваарь хөдөлмөр эрхлэж иргэдийг албан одоо хэвшилж одоо шилжүүлэх ийм одоо чиглэлийн асуудал байна. За нөгөө талын нэг асуудал нь энэ хуваарь хөдөлмөрч иргэдийн ихэнх нь бол малчид хуваарь хөдөлмөрч иргэд нийгмийн даатгалууд даатгагддаггүй. Тийм учраас бол эдгээр иргэдийн нийгмийн даатгалууд одоо даатгуулах холбоотой асуудал дээрс нь бид бол анхаарах хэрэгтэй гэсэн. За хүнд хөдөлмөрийн хөдөлмөртэй холбоотой асуудал дээр бол бид нэр хүнд хөдөлмөрт хүнд хортой нөхцөлд одоо ажиллагчдыг бол бид хөдөлмөрийн тухай хуулиар одоо хөдөлмөрийн сайдад олгогдсон эрхийн дагуу бол
хөнгөлтөө нөхцөр одоо төвтөрт гаргах ийм одоо ажил мэргэжлийн жагсаалтанд оролцоод одоо явж байгаа. Энэ одоо бас хүнд хортой нөхцөл ажиллаж байгаа нийгэм баталгаа сайжруулах ялангуяа хөнгөлтөө нөхцөл төвтөрт одоо гаргах ажил мэргэжлийн жагсаалтыг одоо баталдаг энэ одоо бас хууль эрх зүйн үндсийг одоо боловсронгуулах зайлшгүй шаардлагатай гэсэн. Энэ чиглэлээр бол бид нар цаашдаа хууль тогтоомжийг боловсронгуулах хүрээ нэлээд одоо бас ажил зохион байгуулах шаардлагууд бол байгаа. Оюутны хөдөлмөр эрхлэж оюутнууд хандсан юм шиг байна. Оюутны хөдөлмөр эрхлэлт цагийн ажил одоо хэр зэрэг цаашдаа зах зээлд бий болох болоо гэж. Ер нь бол оюутан хүний үндсэн үүрэг нь бол сурах. Тийм учраас бол энэ үндсэн үүргийг одоо хэрэгжүүлэхэд нь бас саад учруулахгүйгээр оюутнуудыг одоо цагаар хөдөлмөр эрхлүүлэх эрхийг нь нээж өгөх ёстой гэж. За бид өнөөдөр хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн хариулгыг сая эрдэмтэд судлаачид за мөн одоо холбогдох төрийн байгууллагуудтай хамтран одоо хилцэж байгаа. За энэ одоо хилцүүлэгдээ би сая хөдөлмөрийн хуулийн шинжилтийн найруулгын талаар бас илтгэл тавьж хилцүүлсэн. Энэ одоо хуулийн өөрчлөлтөнд орж байгаа асуудал бол оюутнуудад 7 хоногт 20-оос дээшгүйгээр одоо цаг одоо хөдөлмөрлөх эрхийг нь бол нээжгүй. Ингэх юм бол одоо оюутнууд нэг үндсэн одоо үүрэг буюу сурах тэр үүрэгтэй бол саад учруулахгүйгээр 7 хоногт 20-оос одоо дээшгүй цаг хөдөлмөр одоо эрхлэлтийг нь бол нээжгүй. Ингээд бол цагаар одоо ажиллах бололцоог нь хангаж өгнө. Нөгөө талаас нь цагаар ажилласан хөлсөө цагт нь одоо авдаг байх. Ийм одоо хууль эрх зүйн үнцийг боловсронгуул. Ингэх юм бол оюутнууд бас сурахын зэгцээр тодорхой хэмжээгээр бас орлого одоо олох боломжийг нээж өгөх асуудал яригдчихэж байгаа. За Эрдэнэ тодоос холбогдож байна гэж Эрдэнэ тодын хөдөлмөр зуучлалын төвд ажилд орох гэж хүсэл тавиад орж чадахгүй байна. 4 жил хүүхдээ ажилд оруулах гэж явж байгаа боловч ажил олдохгүй нь олон нийт хэрэгслээр иргэдийг ажлын байраар хангасан гэж ярьдагч амьдрал дээр хэрэгжихгүй байна гэсэн нэг юм асуулт байна. Тэг ер нь бол зүгээр Эрдэнэтийн хөдөлмөрийн биелжтэй холбоотой биш. Ер нь бас ерөөсөө хөдөлмөрлөлтийн албаар жуулчлууд ажлын байранд орж байгаа энэ ажил бид нар томоохон одоо чанарын агц өөрчлөлт оролцсон ялгах шаардлагатай байна. Өнгөрсөн жил бол хөдөлмөрлөлтийн албадуудад нийтдээ ажил олгогчдод захиалга ирүүлээд 90 мянган хүнийг одоо ажил олгогч бид нар одоо ажилтнаар авъя гэсэн захиалгын хөдөлмөрлөлтийн албанд ирүүлсэн байна. Гэтэл манай хөдөлмөрлөлтийн албад энэ 90 мянган ажлын байрны дөнгөж 50% нь ажиллах гэж жуулчсан байна. Тэгэхээр бол одоо энэ хөдөлмөрлөлтийг үйлчлэгийг одоо бас сайжруулах, чанартай болгох, хүртээмжтэй болгох талаар бид нар дөрөвтэй арга хэмжээ авахгүй бол нэг талаасаа ажил олдохгүй ингээд нөгөө талдаа ажлын байрны захиалга ирээд идэг. Тэрэнд нь одоо бид нар жуулчилж чадахгүй байна уу? Эсвэл манай нөгөө ажилтнуудын маань мэрэгжил боловсрол ур чадрын одоо төвшин шаардлага хангахгүй байна уу? Энэ асуудлуудыг нэлээд одоо бас судалж дөрөвтэй өөрчлөлт оруулах заашгүй шаардлагатай байгаа. Аль болохоор ирж байгаа тэр ажлын байрны захиалга нь 100% одоо жуулчилдаг байх болох хэрэгтэй. Нөгөө талаас нь иргэдийг төр одоо ажлын байранд жуулчлахаас илүүтэйгээр байнгын одоо ажлын байртай болгодог жуулчилт ийм одоо чиглэлээр бид нар үйлчлэгээ нэлээд өөрчлөх хэрэгтэй асуудал байдаг. Малчтын хөдөлмөр эрхлэлтийг одоо хүн нөхцөл оруулж болох уу гэж байна. За хөдөлмөрлөлтийг дэмжих хөтөлбөрөд нэг 1000 малтаас дээш малтай хүн бол ажил олгогч гэж үзэж дэмжих юм хөтөлбөр явуулдаг. Энийг 1000-аас доош малтай хүнд хамруулж болох уу гэсэн юм асуулт байна. Ер нь бол хөдөлмөрийн яам дээр 10 төрлийн хөтөлбөр хэрэгжиж байгаа юм байна лээ. Тэгээ энэ одоо 10 төрлийн хөтөлбөрийн одоо үр дүнд бид нар мониторинг, хяналт шинжилгээ хийж үзээд ер нь өнөөгийн эдийн засгийн хямралтай үед энэ 10 хөтөлбөрийг бол яахан тэргүүл чиглэлүүдээр тодорхойлож яахан цомхон болгоё. Тэгээд бас хөрөнгөөч гэсэн тодорхой хэдэн одоо чиглэлд одоо бас оновчтой зарцуулъя гэсэн чиглэлээр ажиллаж байгаа. Энэ дотор бол малчтын хөдөлмөрийг дэмжих хөтөлбөр явж байгаа. Энэ хөтөлбөрийг бол цаашдаа бид үргэлжлүүлнэ. За малчтын хөдөлмөр дэмжихдээ бол хоёр чиглэл байгаа юм. За нэгдүгээрт нь бол 1000 малттай малчныг дэмждэг нь бол нөгөө туслах одоо малчнаар хүнийг одоо аваад ажилуулах, малчнаа аваад ажилуулах, ажлын байр бий болгох шиг утгаар нь бол дэмжиж байгаа юм байна лээ. За бид одоо бас саяны хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулга дээр бол туслах малчнаар авч ажиллаж байгаа хүнд цалингийнх нь хөлснийх нь 30% одоо бас мөнгөн бос одоо хэлбэрээр цалин үлсийг нь одоо олгож болох тухай асуудыг хуульчлахаар бол ярьж байгаа. За нөгөө талаас нь олон малтай хүнийг туслах малчин одоо авах дэмжихийн зэрэгцээгээр 100 тонны малтай хүнийг одоо малжуулах өөрийн гэсэн одоо байнгын одоо орлогын их өсвөртэй болоход нь бол илүүтэй хөдөлмөртийг дэмжих сангийн одоо хөрөнгийг бол чиглүүлнэ гэсэн ийм одоо чиглэлээр бид хөтөлбөрт өөрсдөө оруулж байгаа. За ер нь бол малчтын хөдөлмөрийг хүнд хөдөлмөрт тооцохгүй юу гэдэг асуудал бол бас нэлээд маргаан дагуулсан асуудал. За би өөрөө хувийн хувьд бол малчтын хөдөлмөрийг бол нэлээд тийм онцлог хөдөлмөр гэж үздэг. Малчтын хөдөлмөр бол цаг наргүй ажилдаг, ээлжийн амралтгүй ажилдаг. Тэгээд одоо төв сүрэн газрынхан маань бороо орох шорон шургад нүдэх юм бол цонхоо хаагаад өрхөө татчихаар гэртээ хэвчихдэг бол малчид бол
хүүтэн бороо орох тусмаа халуунаар шарах тусмаа сасан шуурга нүүдэх тусмаа хэдэн малынхаа хойноос одоо яваад амнасаа одоо эрсдэлд оруулах гэсэн ийм одоо асуудууд байдаг. Хамгийн их одоо энэ байгалийн эрхшээлд одоо нүрээр дулаан нүрээр одоо тулгасж байгаа халуунд нь халж хүүтэнд одоо хөрж байгаа хамгийн их одоо энэ нар салхинд бол гамдаж илээгдэж байгаа хүмүүс бол малчид байдаг. Тэр утгаараа бол малчдын дундаж наслалт төвсөрөн газрын ажлынхны дундаж настаас бол нэлээд доогор байна. Энтэй болоод би ажил авсныхаа дараагаар хөдөлмөрийн яамны хараа мэрэгжлийн өвчин судлалын төв гэж одоо байгууллагууд энэ хөдөлмөрийн нөхцөлд одоо бас дүгнэлт одоо гаргадаг. Тэгэхээр энэ малчтын хөдөлмөрийн одоо нөхцөл дүгнэлт гаргаач гэсэн юм чиглэлөөгөө өдөртөмж өгөөд хэд хэдэн аймагуд бол ажилласан. Энэ одоо урьдчилсан дүгнэлт бол гарсан. Хамгийн гол нь малчтын хөдөлмөрийг бол хүнд хөдөлмөр тооцож одоо болох юм байна гэсэн дүгнэлт гарсан байна лээ. Хамгийн цагийн үргэлжлэх хугацаа нь өдөрт одоо үргэлжлэх цагийн хугацаа нь их урт юм байна. Нөгөө талаас ажлын цагийнх нь ихэнх нь дийлэнх нь бол гадаа одоо нар салхинд бол өнгөрдөг юм байна. За нөгөө талаас энэ улирлын онцлогтой малан одоо услахаас авахгуулаад намар одоо хадлан тариа бэлтгэхээс авахгуулаад биеийн хүчээр одоо хийж байгаа энергийг одоо зарцуулж байгаа юм одоо хөдөлгөөн зарцуулах өндөртэй юм байна. Эдгээр одоо нөхцөл байдлаас шалтгаалan малчтын хөдөлмөрийг хүнд хөдөлмөрт тооцож болох юм байна гэсэн юм дүгнэлт гарсан. Тэгэхээр би одоо эх 7 хоногийн засгийн газрын хуралдаанд энэ малчтын хөдөлмөрийн нөхцөлд дүгнэлт хийсэн энэ ажлын хэсгийн дүгнэлтийг бол танилцуулна. Тэгээд засгийн газраас надад одоо тодорхой бас зөвшөөрлөгийг өгөх юм бол малчтын хөдөлмөрийг хүнд хөдөлмөрт одоо тооцох шийдвэр гараад одоо явах одоо бүр боломжтой гэж үзэж байна. За нөгөө одоо өмнө та нэг хэвлэлийн бохирлаар бас мэдээлэл өгсөн байгаа 3 тат хэлцээрийн тухай бас нэлээд олон хүмүүс асуусан байна л да. Ер нь үйлдвэрчний хэмжээний холбоо ажил болгоч эзэсний холбоотой одоо хийсэн энэ хэлцээрээр одоо иргэдийн хөдөлмөр нийгмийн асуудал хэр зэрэг дэвшилт гаргахаар тусгалаа болсон бэ гэсэн нэг иймэрхүү асуултад ямар одоо халамж үзүүлэх үү? Ямар гэрээ хэлцээр хийвэл гэдэг. Тэг ер нь бол 3 талтай улсын хэлцээр нэлээд өмнөхөө мөдөд одоо амжилттай одоо болсон гэж үзэж байгаа. Засгийн газар ч гэсэн бас энэ хэлцээр нэлээд хариуцлагатай оролцож 23 зүйлийг бол энэ хэлцээрт оруулахаар бол тусгасан. Нийтдээ 3 тал 53 удаа асуудалтай санал одоо нэгдсэн. Хамгийн гол нь төрийн албан хаагчдын цалинг 60%-аар нэмэгдүүлнэ гэдэг шаардлага дээр бид бол үндсэндээ 9 хоног одоо бас маргалдаж талуудад ойлголтоо нэгдэх гэж ажилласан. Тэгээд бол эцэст нь бол 3 тал ойлголцод хүрсэн. За ер нь бол 3 талын хэлцээр бол зөвхөн төрийн албан хаагчдын цалин үлсийг ярьдаг асуудал биш. Улс ардын аж ахуйд одоо ажиллаж буй ажлагчдын нийгмийн баталгаатай холбоотой өөрөөр хэлбэл 1.1 сая хүний ажлагчдын одоо нийгмийн баталгаатай холбоотой хөдөлмөр эрхлэлтэй холбоотой цалин өсөлттэй холбоотой асуудал ярьдаг ийм одоо хэлэлцээр тэр утгаараа бол бид нар энэ жил төрийн албан хаагчдын цалин өсийг нэмэгдүүлэх асуудлыг авч үзсэн зэрэгцээгээр хувийн хөвшилд одоо ажиллаж буй ажлагчдын цалин өсийг нэмэгдүүлэхтэй холбоотой асуудлыг бол нэлээд ярьсан. Өөрөөр хэлбэл өнөөдөр хувийн хөвшил ажиллаж буй ажлагчдын цалин өсийг зохицуулдаг хууль эрх зүйн орчин ганцхан хөдөлмөр өсөд байгаа хэмжээс одоо өөр одоо хууль байхгүй. Тийм учраас хувийн хвшил ажиллагчид маань мэрэгжлийнхэн ур чадвараас хамаарат ялгамжтай одоо цалин авдаг байх юм хууль эрх зүйн орчинд бүрдүүлж ий. За нөгөө талаас үнийн өсөлт инфляцийн түвшин болоод бүтээн хэмжээс хамаарат цалин өсийг одоо нэмэгдүүлдэг байх хууль эрх зүйн орчин одоо бүрдүүлэх асуудал энэ хүрээнд яригдсан. За мөн одоо энэ гадаадын хөрөнгө оруулалт аж ахуйн нэгж байгууллагууд ажиллаж буй гадаадын ажилтан Монгол ажилтны цалин өсний асар их зөрүүтэй асуудал байдаг. Тийм учраас хөдөлмөрийн хуулинд өөрчлөлт оруулах замаар адил хөдөлмөр эрхэлж буй ажилтанд ижил хэмжээний одоо цалин хөлс одоо олгох энэ одоо асуудыг хуульчлахаар бид бол орсон. За нөгөө талаас төрийн албан хаагчдын цалин хөлсний нэмэх асуудал ярихын зэрэгцээгээр ерөөсөө энэ хөдөлмөр эрхэлж буй иргэдийнхэн орлогыг одоо бууруулахгүй байх тал дээр бид бол нэлээд ярьж 3 тал нэг зүйлдээ санал нэгдэж байгаа. Энэ бол хүн амын орлогын албан татврын хөнгөлт чөлөөлтийг хөдөлмөрийн эсрэг доод хэмжээтэй уялдуулан хөнгөлт чөлөөт үзүүлдэг бай энэ талаар хууль тогтоомж боловсронгуул гэж ярьсан. Ингээд үзэх юм бол зөвхөн төрийн албан хаагчд биш нийт одоо ажлагчдын маань орлого одоо сард дунджаар нэг 12 орчим мянган төгрөг нэмэгдэх ийм одоо нөхцөл боломжийг нэмэгдүүлээ гэдэг. Ийм гэх мэтчний ийм одоо олон одоо асуудал энэ одоо хүрээнд бол яригдсан гэж бол хэлж байна. За тэгэхээр хувийн хвшлийг яаж дэмжих үү? Одоо хуучин жижиг дунд үйлдвэрийн хөгжүүлэхийг бол танай яам дээр байдагс одоо ямар зээл тусламж болон одоо дэмжлэг бодтой дэмжлэг үзүүлэх ийм арга хэлбэрүүдийг үйлчлүүлэх вэ? Энэ онд гэсэн ийм асуулт байна. Тэ өмнөх хөдөлмөрийн сайдын эрхлэх асуудлын хүрээнд бол жижиг дунд үйлдвэрийн бодлогын асуудал жижиг дундэр сангийн асуудлууд багтж ирсэн. За шинэ засгийн газрын бүтэц одоо бас өөрчлөгчөнд холбоотойгоор аж үйлдвэр яам байгуулагдаад хөдөлмөрийн сайдын эрх асуудлын хүрээнд байсан жижиг дунд үйлдвэрийн бодлого, жижиг дунд үйлдвэрийн
сангийн одоо эрхлэх асуудал бол аж үйлдвэрийн сайд бол одоо шилжсэн. Тийм учраас бол хувийн хвшлийг одоо бол ажлын байраа хангахтай холбоотой асуудал бол хөдөлмөрийн яамны сайдын эрхлэх асуудлыг хүрээж багтан нөгөө талаас аж үйлдвэрийн сайдын асуудлыг хүрээж багтана. Яагаад хөдөлмөрийн сайдын асуудал хүрээж багтаж байгаа нөхлөөр хөдөлмөрлөлтийг дэмжих одоо сан гэдээ бид нар нэг 60-аас 70 тэрбум төгрөг бол хөдөлмөрийн сайдын эрх асуудлын хүрээнд бол багтаж төсвийн багтаж явдаг. Энэ одоо сангаас бид нар жижиг одоо аж ахуй эрхэлж байгаа, хөөрөө хөдөлмөр эрхэлж байгаа, өрхийн аж ахуй эрхэлж байгаа жижиг дундуулдар эрхэлж буй иргэд бол жижиг бол зээл бол олгодог. За одоогийн хөдөлмөрийн тухай хөдөлмөрлөлтийн дэмжих тухай хуулиар бол аж ахуй нэгжид бол 10 сая төгрөг. За хуваар хөдөлмөр эрхэлж буй иргэнд бол 5 сая төгрөгийн зээл бол олгож байгаа. Тийм учраас бол бид нар өнөөгийн нөхцөл байдал 5 сая төгрөгөөр 10 сая төгрөгөөр хөдөлмөрлөлтийг дэмжин ажлын байр бий болгоно. Эргээд одоо ашигтай ажиллаад орлогоо зээлийн одоо нөхөн төлнө гэдэг асуудал жоохон хүндрэлтэй байгаа учраас хөдөлмөрлөлтийг дэмжих тухай хуулинд өөрчлөлт оруулаад аж ахуй нэгжид олгож буй жижиг зээлийн хэмжээг одоо нэмэгдүүлээ. Иргэнд одоо олгож байгаа жижиг зээлийн хэмжээг бол нэмэгдүүлэх гэж энэ чиглэлээр ажиллаж байгаа. Ингээд бол жижиг зээл одоо сонирхчдод одоо олгох зээлийн хэмжээ бас нэмэгдэнэ гэж бол ойлгож байна. Яг нь ер нь зүгээр нийгмийн хамгаалалттай холбоотой асуудлууд хэрж ил дээ. Яг гэвэл хөдөлмөрийн яам бас нийгмийн хамгааллын яам хоёр чинь нэг хэсэг нэг байсан. Та бас энд одоо сайдаар ажиллаж байсан үед энэ дэр зүгээр жирийн асуултууд байна одоо таны мэдхүйн шинжтэй төрийн жинхэнэ албан хаагчид ямар албан тушаалтай хамаарах вэ гэж. Төрийн албаны тухай хуулиар бол төрийн албан хаагчдыг бол ангилсан байдаг шүү дээ. Дотор нь бол төрийн одоо үйлчлэгээний албан хаагч, тусгай албан хаагч, улс төрийн албан хаагч, төрийн захиргааны албан хаагч гэдэг. Тэгээд төрийн захиргааны албан хаагч гэдэг бол одоо яам тамгийн газар орон нутгийн одоо засаг даргын тамгийн газрууд бол ажиллаж байгаа ийм одоо захиргааны байгууллагууд ажиллаж байгаа ажлагч бол төрийн захиргааны албан хаагчд багтана. За төрийн захиргааны жинхэнэ албан хаагчд хэн багтах вэ гэвэл төрийн захиргааны албан хаагч, төрийн одоо тусгай албан хаагч хоёр бол төрийн захиргааны жинхэнэ албан хаагчд бол орж одоо явдаг. Тэгэхээр энэтэй холбоотой халамж яриад байл одоо нэг удаагийн буцалтгүй тусламжийг ялгууртаа олгуулсан тухай бас бид нэр жоохон ойлголт болж байгаа байна гэсэн. Тэгээ ер нь төрийн албаны тухай хуулиар бол төрийн захиргааны жинхэнэ албан хаагчд бол тэтгэврт гарахад нь 36 хүртэл сарын одоо буцалтгүй тусламж олгон за журмыг нь засгийн газар батална гэдэг ийм журамтай ингээд 2009 онд төрийн захиргааны жинхэнэ албан хаагч нарт одоо олгодог журмыг бол шинжилсэн байна лээ. Энэ одоо журмыг одоо бид нар бол шинжилсэн. Хамгийн гол нь шинжлэхдээ төрийн захиргааны жинхэнэ албан хаагч хүн төрд одоо ажилласан жилтэйгээ тэнцүү тооны сарын одоо буцалтгүй тусламж авдаг байхаар бол бид нар журамж өгсөн. Энэ бол үндсэндээ тэгшдгээгүй төрдөө одоо зүтгэсэн төрийн албан хаагчтай төр бол шудраг хандж байгаа. Төрдөө одоо зүтгэсэн тэр одоо жилээр нь одоо буцалтгүй тусламж олгодог байя гэж. За өмнөх хуулиас журмаас бол өөрчлөлт орсон асуудал нь бол 3 хамгийн сүүлд одоо хасч байсан албан тушаалынх нь 3 жилийнхэн цалингийн дунджаар нэг одоо сарынх нь бол тэтгэхийн хэмжээг бол тооцож байгаа. За нөгөө талаас нь төрийн захиргааны жинхэнэ албан хаагчтай ажилласан жилд нь төрийн өмчт улсын үйлдвэр газар ажиллаж байсан жилийг нь оруулж тооцож байсныг бол болж байгаа. Ийм л одоо өөрчлөлт болсон. За ер нь цаашдаа бол цэргийн тэтгэх тусламжийн тухай хуулиар энэ буцалтгүй тусламж авдаг, эрүүл мэндийн тухай хууль, боловсролын тухай хуулиудаар одоо энэ буцалтгүй тусламж авдаг асуудлуудыг бол засгийн газар журам одоо бас баталж мөрдүүлнэ гэж байгаа. Гэхдээ энэ журамдаа бол яг төрийн захиргааны жинхэнэ албан хаагчдад буцалтгүй тусламж одоо олгоход баримталсан төрд ажилласан жилээр нь буцалтгүй тусламж одоо олгодог байх. Ийм л одоо зарчим одоо баримталж одоо ажиллана гэсэн ийм чигтэй байх. Энэ бас чухал асуудал шиг байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо тодорхой орон тоноор ажилуулах тухай хөдөлмөрийн хуулинд заалт байдаг. Энэ ер нь хэрэгжилтний ямар байдаг вэ гэсэн байна. Тэгээ одоогийн хөдөлмөрийн тухай хуулиар бол 25-аас дээш одоо ажиллагчтай аж ахуй нэгж байгууллагууд бол одоо хөдөлмөрийн 25 хүртэлх одоо ажиллагчтай аж ахуй нэгж байгууллагууд бол одоо нэг одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэн одоо ажиллуулна гэсэн хуультай. Хэрвээ одоо ажиллуулаагүй бол ажлын байрны төлбөр одоо төлж яана гэж. Тэр одоо ажлын байрныхын төлбөрөөр нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо бас ажилд одоо жуулчлах байнгын одоо орлоготой болгоход нь бол дэмжлэг үзүүлэх ийм хууль бол үйлчилж байгаа. За өнөөдөр энэ хуулийн одоо бас хэрэгжилт бас хэдүүлийн одоо нэг тийм сайн биш вэ гэж би бол үзэхгүй байгаа. За саяхан бид энэ асуудлыг яам дээр авч үзээд холбогдох одоо төрийн захиргааны төв байгууллагууд одоо яг одоо эд бүтэц зохион байгуулалтын асуудал хийж байна. Тийм учраас бол төрийн захиргааны төв байгууллагуудаас эхлээд энэ одоо хөдөлмөрийн хуулийн хэрэгжилтийг бол хангуулж ажиллаач. Яамдаа агентлагуудаа орон нутгийн засгийн байгууллагуудаа энэ хөдөлмөрийн одоо хуулийн
хэрэгжлийг бол хангуулж ажиллая. За манай яам ч гэсэн одоо бүтцийн өөрчлөлтийг бол бас одоо удахгүй хийх юм учраас бол энэ хуулийн хэрэгжилтийг өөрөөсөө одоо эхлээд яг одоо хэдэн одоо ажилтан одоо оногдох тэр хэмжээг нь хөгжлийн бэрхшээлт 90 одоо авч ажиллах гэсэн талаар бол яригдж байгаа. Төрийн өмчийн хороонд ч гэсэн одоо бид бас мэрэгжлийн ялтын байгууллагууд ч гэсэн бас чиглэл өгч байгаа. Төрийн өмчөд аж ахуйн байгууллагууд ч гэсэн энэ хуулийн одоо мөрдлөлтийг бол хангуулаач. Ер нь мэрэгжлийн ялтын газар ч гэсэн хөгжлийн бэрхшээлт иргэдэг ажилуулж яах үгүй юу, ажилуулахгүй гол тэд ажлын байрны төлбөрийг нь хугацаанд нь одоо оруулах талаар шуурхаас ажиллаж гэсэн энэ чиглэлүүд мэрэгжлийн ялтын газар өгöd бол ажиллаж. За ингээд нэлээд олон асуулт төрсөөс багцлаа. Ингээд ерөөхдөө даавтрын ярилцах хугацаа дуусж байгаа. Төгсгөлд нь 15 хоног одоо хөдөлмөрийн яам яг ямар одоо ажлыг голлож хийж илүү одоо төвлөрж ажиллах гэж бодож байгаа энэ талаас нь 15 онд эдийн засгийн хямралтай байгаа учраас бол бид энэ хөдөлмөрлөлт иргэдийн хөдөлмөртийг одоо нэмэгдүүлэх орлогыг одоо бууруулахгүй бах энэ зэрэгцээ одоогийн байгаа бас ажлын байрыг бол хадгалах одоогийн байгаа иргэдийн орлогыг доош нь одоо бас унахчихгүй бах талаар бол тодорхой арга хэмжээ авч ажиллана гэсэн ийм л одоо гол одоо чиглэл энэ дээр төлөвлөж байгаа. За баярлалаа.